Ярамгийн замын Ярамгийн гүүрийн холболттой ажил нэлээд хугацаагаар хойшлж байна. Тоолох юм бол 2010 оны үед туулголын урсцыг тохируулга хийсэн Койкогийн санхүүжилттэй нөгөө чиглүүлэгч 70 сэтэрсэн байгаа. Чиглүүлэгч 70 одоо туулголын сүлийн бараг 100 жилийн усны дунджийг тооцоолж хийсэн тэр 70 сая энэ зөний үерээр нөгөө голын дотор байдаг чиглүүлэгч 70 сэтэрсэн. Үүнээс шалтгаалаад нөгөө Ярамгийн гүрний уртлын хэсэг рүү ус орж ирсэн. Мэдээж хэрэг байгаль цагаараагийн асуудлаас шалтгаалж цаг хугацаа алдаж байгаа гэсэн 9 сар давхтаж оруулахаар ажиллаж байна. Өнгөрсөн 7 хоногт ботлсон чулуун суйруу давж дууссан байгаа. 70 бэхжилтийн одоо нэг топ үеийн доотлолд ордог энэ ажлууд хийгдсэн байгаа гэж хэлнэ. За нэгдүгээр оруулын ард түмний зам бас ажлууд явагдаж байгаа. Ерөөсөө л ингээд замын ажил юутай уялдгүүхээр нөгөө бороо хуртайл уялдж байгаа. Газар чөлөөлттэй холбоотой нэг айлаас болоод бас гацсан юм байна.